сайн кино болоход түүний сайн гэдгийг нь одоо тодорхой нотолж болох хэд хэдэн хэмжүүрүүд байдаг. Нэгдүгээрт зохиол. Тэгэхээр нэг юм бүтээлээс нөгөө бүтээл рүү дандаа өөрийгөө хөглөж, бэлдэж, сэнгэлж, нэг сэдвээс нөгөө сэдв рүү тэр сэдвийг олдсохлаараа тэрэн дээрээ шаналж, тэрнийг хөтлөс сэтгэл төвшиж, тэрийг боловсруулж, боловсруулж явах дандаа хүн амьтантай ярьж, хүн амьтнаа санал оноо сонсож явдаг энэ чанар бол үнэхээр зохиолч сэтгүүлчүүний одоо тэр туслахгүй хөдөлмөр хийсэн мөрөн бүтээл зохиолууд нь дахин адилхан бодлын бөгөөд нөгөө нийгмийн төлөө их сонин сонин тийм сэдвэр шийдвэр нэг онцлог байсан. Ер нь гээд аавыгаа ингээд одоо ингээд бодож яхад бол манай аав бол нэг талын мэрэгжлийн гурван салбарын нэг талын мэрэгжлийг эзэлсэн хүн байна. Монгол киноны мэрэгжлийн кино зохиолчд ажиод орж Монголын кино урлагт өөрийн уран бүтээлийн түүх болон үлдэх 20 гаруй кино зохиол бичиж үзэгчдийн оюуны мэлмид хүртэл болгосноор эдүгэ ард түмний сэтгэлд тодхон үлдсэн аман хуур Улаанбаатар дугаа миний авд хүргэн хүү үер өнөрвөл намрын халуун өдрүүд бид мартахгүй зэрэг кинонууд нь үе үеийн үзэгчдийн үзэг дуртай кинонууд болсон билээ. Өөрийгөө бол одоо Дажиодовчийн ууганхүү төв болж төрсөндөө их баярлагдав. Монголын кино урлагийн түүхэнд Дажиодорч гэдэг хүний нэр бол баларшгүй одоо өрөө үлдээсэн тийм хүн байгаамаа. Жүжиг киноны зохиолч Дажиодорч бол их хөдөлмөрч хүн. Зохиолчийн хувьд бол их хөөггүй ажилладаг. Өргөн хүрээтэй сэдв хамарсан зохиолууд нь тийм одоо их баялаг сэдвүүдтэй хүн байгаа. Тэгэхээр Дажиод орж байгаа маань Монголын киноны нэртэй зохиолчдын нэг яа харахгүй мөн. Өнгөрсөн хугацаанд 200 илүү уран сайхны киног пленкон дээр Монголын кино үйлдвэр бүтээжээ гэж бодоход эндээс тодорхой одоо жин дарах бүтээлүүдийн эзэн нь бол Дажиод орж байгаа. Яг нэг тийм уран бүтээж их актер юм яаж явдаг. Дан тэр нэг хойноос нь бүтээлийнхаа гараас л цуглуул бүтээл хийж явж байдаг. Нэг хүнтэй болсон гэж чи тэр юуны тэр хүний амьдралын мэдэх үү тэр хүн Монгол бас гарсан тагнууллын юу ажиллаж исэн байлаа шиг нэг тиймэрхүү юм хойноос ингээд судалгаа хийж явдаг юм хүн байсан юм аа. Би энийг одоо сайн мэдгийн. Ер нь одоо Монголын киноны түүхэнд бол яг киноны хэл хэллэгээр ингээд киноны тэр төрслийн талын одоо гол барьж битсэн зохиол бол Дажиод орж ирсэн зохиол дараа байхгүй. Хүний амьдралын хар цагааныг хүрнэн өгүүлэх чадвар зохиолч хүндэл заяасан гэмээр. Тэр хайцаа ярихгүй гэж цаад газартан очиж хэлээрэ. Кино сайн гэдгийг тодорхойлох бас нэг юм байдаг. Киноны амин сүнс гэдэг нэг юм байдаг. Энэ хаана байна уу гэхэлэр кино зохиолчийн бичсэн диалог дотор байдаг. Энэ бааtruудын хоорондын харилцсан ярэнд байгаа юм. Тэгэхээр Дажиод орж байгаа бичсэн киноны бааtruуд бол үдсэн хүний үзэгчийн сэтгэлээс ер хохорч мартагддаггүй урт удаан ам бүхтэй амьдраад байдгийн гол учир нь Дажиод орж байгаа тэр дүрэ диалогоор амьдруулж чадсандаа байдаг юм. Тэгэхээр диалог гэдэг би гадаад үг хэрэглээд байна. Энэ бол харилцсан ярэ гэсэн үг. Таны нэг юм билээ. Гармаа. За гармаага та ингэж зогсож байна. Наад чинь хэрэг хөглөн маа энэ хөвгтэй тэрч үхэж чинь. Энийг бас таавнах ч үгүй. Сонмоо. Гохой чим н амьд байна уу? Амьсгаа тааж байна. Гот үгд дуграач ээ, дуграач. Хоршоолын хоронд буух уу, хот руу орох уу? Би танд сандаа хэлсэн шүү дээ. Санал гээш шүү. Эмэн дүүч гэсэн үгэн шүү. Үгүй ямар их лайланчгаар би ийм амьтантай очирваа. Бурлгийн хүмүүсийн нэг амьдрал гэдэг бол ямар ч өөрийнх нь бүтээсэн бүтээл болон тухайн үеийн хийжсэн бүтээлийн мөнх одоо үлддэг юм бэ. Амор кинон дээр хоёр авга хооронд тэр дан хослоо сууж ирээд идэг штэ тий.
Тэгээд чи ер нь хашаага бутчаа суучхал яасан юм бэ гэсэн. Хэлдэгсээ би хашаага бутх нь үгүй хэл гэвтээд исэн ч чадахгүй гэд нэг хэлчихэд ерөөс инүүхэн хооронд ихтэл энэ диалог одоо 40-50 жил хүртэл ингээд сэтгэлээс гарахгүй байна гэдэг бол бас их чухал. А тамаахан бачаас хүн гинжтэй. Юу болох юм бэ? Цаад шинэ удааных нь та гаргасан байх. Улсааных нь гинэ тийм ээ ардын амих. Муах чинь удаан цагаан яаж явах вэ? Ян зүрийн улс явж л байх юм ирж л байх. Амдрийг юу гэж байна? Баав. Айша. Таныг гадар очихдаа чиг багддаг. Одоо 60-аад оны кинонууд, тэрнээс 50-аад оны үеийн кино, 70-аад оны кинонууд бол одоо Монголын үзэгчд маш их сэтгэлийн хөндөр. Кино зохиол төр дүр тоттож байгаа, дүрээ өөрө гаргаж байгаа энэ киноны ярэ диалог бол үнэхээр авиастай зохиолч, үнэхээр бүр оноч бичиж чаддаг л да. Тийм ч учраас өнөөдөр Монгол кино гэдэг юм нэрийг бол энэ кинонууд, энэ тэр үед хийсэн кинонууд нүрэ тахал тэрний дундаас ард түмэн сэтгэлийн таашаал авдаг. Ингэ би бодж явдیں۔ Тэгэхээр нэг юм бүтээлээс нөгөө бүтээл рүү дандаа өөрийгөө хөглөж, бэлдэж, сэнгэлж, нэг сэдвээс нөгөө сэдв рүү тэр сэдвийг олцохлаараа тэрэн дээрээ шаналж, тэрний хөдлөс сэтгэл төвшиж, тэрийг боловсруулж, боловсруулж явах дундаа хүн амьтантай ярьж, хүн амьтнаас санал оноо сонсож явдаг энэ чанар бол үнэхээр зохиолч сэтгүүлчүүний одоо тэр туслахгүй хөдөлмөр байнгын эрэл бүтээлч одоо хандлах ийм шинч чанар байгаа юм. Тийм учраас би одоо зохиолчийг бол маш их одоо уран бүтээлч сэтгэлтэй их бүтээлч одоо ажилдаа ханддаг. Тэр уран бүтээлийн талаар өөрийгөө үргэлж одоо янз бүрийн сэдвүүдийг олж өөрийгөө хөглөж тэрүүгээрээ өөрийгөө хийж хийж явдаг ийм одоо онгод хэмэртэй жижигхэн зохиолч. Уран зохиол тэр дундаа уран сайхны кино зохиол бичих авиас сүлгэн дожодорж зохиолч баг залуугасан хөгжүүлжээ. Тэрээр зөвхөн тууж өгүүлэг кино зохиол бичээ зогсоогүй. Нэг ширээний хоёр хавар ирлээ шүү хүүхнүүдээ унган хайр ёроолгүй авдар зэрэг 30 гаруй жүжигний зохиол бичсэн бөгөөд түүний унган хайр жүжиг нь улсын дарамын эрдэм театрын тайзна 1980-аад оны ихэр найруулагч ардын жүжигчин мөнгө төржийн найруулгаар тавигдж үзэгчдийн сонирхол таашаалд нийцсэн өөрмөц жүжиг болж чадсан билээ. Дожо дорж бол өөрийнх нь уран бүтээлийн одоо цар хүрээгийн зөвхөн жүжиг киноны зохиолд бас зориулаагүй. Тэр бас сэтгүүлч нийтлэлч хүн байсан. Сцен болгоноос нь түүгээд ингээд ярих юм бол бас шижирал. Тийм учраас дожо дорж ба кино зохиолчид бол бусдаас тод ялгарах жинхэнэ авиаслаг мундаг кино зохиолч байжээ гэдгийг бас илэрхтээ. Сонмогой. Таныг үйлдвэрчний хорооны дарга дуудсан. Аа тийм үү? Энэ ороод ирээ. Энэ үгэн ажлын хийсэр байгаа юм уу? Хийлгүй яах вэ? Энэ чинь одоо дээдгүүр тарах болсон баймаар юм. Хайх насны сонм билээ. Болохоор барах уу? Манай сонмогоч өөр ажилна гэж зүтгээд байдаг хүн дээ. Өтөр үеж харээж яваагийн. Телевизийн кино үйлдвэртэй Дожо дорж маань бас олон жил ажилласан. Ер нь бол Монголын одоо үндсэн телевиз байгууллагууд бол Дожо дорж-ийн гүчин зүтгэл бол асар их орсон. Ялангуяа одоо тэндхийн одоо боловсон гүчинийг бөөгнөрүүлэх, тэднийг бэлтгэхэд Дожо дорж-ийн оруулсан хувь нэмрэх. Өөрөхөн Монгол кино үйлдвэрээс 10 гаруй хүнийг Тэрлээ сэтгэл санааг нь татаад телевиз рүү аваад явсан хүн л дээд тааж дэрж болвол. Хэрэв өнөөдөр тожи байсан бол өнөө цагийн өнөөдрийн энэ нийгмийн одоо ялангуяа энэ хурцтан бол одоо арчсан хувьсгалын нэг гоё хөдөлгөөнт үеийг өнөөдөр нөгөө хувьсгалын ард хувьсгалын үетэй нь холбоод энэ бишэн зөндөө юм биш юм байна. Энэ хурц үеийг бол манай хаяад ондгоо өнцгөөс харах байсан болов. Телевизийн урлаг гэдэг нь бол киног сурталчлах том байгууллага байх хэвээр. За мөн кино сурталчлаас гадна юу гэдэг киноны уран бүтээчдийг одоо сурталчилж байх хэвээр. За тэр үед бол одоо манай одоо гадаад харилцаа бол
бараг зөв төрөд тусаар хязгаарлагдаж исэн. За дээрнийхөө болгаар ардчилсан германч гэдэг юм уу чехслак тэр социалист хэдэн орнууд л хамаар гэдэг байсан. Тэр орны одоо кинонуудыг аль болохоор одоо Монголын үзэгчдэд төр гэдэг телевизээр гаргаж энэ одоо гавьяатай үйлдэлээр бол дочоод орж маш их санаачлагтай ажиллаж исэн. Салбарт оруулсан хувь нэмрээр бол их гайгүй бичигдэх болов уу гэж би өөрөө боддгийн. Тухайн үед бол ер нь манай авч нь яг нариндаа ярих юм бол төрийн шагналт бол нэг 6 удаа дэвшээд энэ бүр сүүлдээ гавьяатай болох гэж босны 6 удаа дэвшээд нэг 12 удаа төрийн шагналт нь дэвшүүлээд авч авдаагүй хүн шүү дээ. Харин өөрийнх нь бүтээсэн бүтээл нь бол цар хүрээгээр хэмжээг авчгаад үзвэл ямар ч юм Монголын урдагт багахан хэмжээний орон зайнд бол байнга салбар салбартаа бол үлдэгцэн бол энэ бол түүний бүтээсэн агуу хөдөлмөрийн нүүр нөлөөл бол одоо ч гэсэн байгаад нь би их баярлаж явдаг л та. Гэхдээ өөрийнхөө санд бодлыг бодож байхад бол нөгөө би ч одоо дожид орж ирдмэ илгэн хүн шүү дээ. Тэгээд өөрийнхөө аавынхаа нэрийг энэ өөрийнхөө амьдралд нэрийг сэвтээхгүй явах юмсан гэж би бодож байна. Энэ бол миний одоо хүлээж байгаа хамгийн том үүрэг гэж бодлоо. Он цагийн түүхийн жим мөрүүд хүмүүний сэтгэлд хаа нэгтээ цайрахад чулуу шиг бүдэг бодог үлдсэн байдаг ч уран бүтээлчийн ариун цагаан бүтээлч үлсийг бүрэн бүтнээр нь өгүүлэхэд энхүү хөрөг нэвтрүүлэг учир дутагдaltaй болсон байж мэдэх юм. Гэвч дожодор зохиолчийн төрөн бүтээсэн жүжиг кино үргэлжилсэн үгийн олон зохиол бүтээлүүд манай үе үеийн үзэгчдийн оюуны эрэлт хэрэгцээнд нийцэж Ард олноон соён гэгэрүүлэх үүргээн одоо ч гэсэн гүйцэтгсээр яваан тодорхой билээ. Миний аав амьд байгаас үнэхээр дахиад босоод ирдэг юм бол тэр авч чадаагүй шагналууд нэг авчаасай л гэж би боддгийн.